Монгол орондо зүүн 50 жил орсон олон хятад иргэдтэй сүрэнг нүүлгэн буцааж уусгах аюулыг тасал зуулж чадсанараа юм жагийн цэдэн бол Монгол үндэсний түүхэнд мөнхөд дурсагдах үйлсний нэг нь улс юм. Төр нийгэм цэргийн нэр зүтгэлтэн юу цэдэн бол түүний гэргий Анастасия Ивановна цэдэн бол Платогийн алдар гарааг нь сэргийхийг зүйтэй гэж үзэж байна. Сайн сайхан бүхний бүхэн дэлгэрэх болтугай анхаарал тавьсан баярлалаа. Цэдэн балтай холбоотой асуудал Цэдэн балын мэндэлсний 100 жилийн ой тэмдэглэл өнгөрүүлэх тухай асуудал орж ирж байна л да. Тэслийг дэмжихгүй байр сууриас хэлнэ. Дэмжихгүй. Ийм асуунд телехан гишүүн шиг үндэсний цөөнхийн өмнөөс хэлье. Бориадууд өмнөөс. Мөн ч одон бориадууд хэлмэгдсэн дээ. Өнөөдөр ч үрсэн гашуун зовлон дуусаг байна. Цагаатх хэсэг асуудлыг ард түмэн сэтгэл зүрэхээр өөртөө шийдэн биз. Тийм учраас энэ хууль энэ гарч байгаа тогтоол маань хууль зөрчиж гарах гэж байгаа учраас би энэ санал оролтонд орч чадахгүй гэдгээ хэлгэсэн. Монголын коммунист лагерын удирдагч Юмжагийн Цэдэн бол тэгэхээр би Польш, Унгар, Чехүүд коммунист лагерынхаа удирдагчийн 100 жилийн ойг тэмдэглэх тухай ерөөс ярихгүй байх юм. Харин коммунизмын бузар булайг хойч үед ойлгуулахын тулд Холокаустын музей байгуулсан байх юм а. Гэтэл өнөөдөр бид нар коммунист удирдагч Цэдэн болоо мөнхчүүлээ. Коммунистуудаа хайрлая гэд яриа сууж байна. Өнөөдөр тэр нэг эсэргээх тухай асуудлыг одоо их хурлаар ярих гэж байна л дээ. Энэ муухай штэ. Муухай штэ. Энтэй ч харьцуулшгүй хүний тухай бид нар ярьж байгаа юм. Монгол улс бүлийн тусгаар тогтнолыг асар их хүнээр олж авсан юм аа. Түүнийг хэмжээшгүй их хүнээр хамгаалж хадгалж ирсэн юм байна л гэдгийг л одоо ойлгосон. Энийн дээр яамсгал хураатлаа байх болно.